Намуунатай ярих хэрэгтэй байсан юм а. За. Хоёр ихэр хүүхдийн маань төрсөн өдөр тохиож байгаа, болж байгаа болохоор азтан шалгаруулнаа. За, амраа амраа, хамгийн түрүүнд орж ирсэн хамгийн эхний мессеж бичсэн хүнийг энэ хоёр товчон сая карманд нь байна уу? Хоёр хар сая юм. Яагаад сая байхгүйсэн бэ? За, энэ улаан цагаан хоёр бол нэг яахгүй. За, энэ болохоор Зарагийн палааж. Зарагийн палаач байгаа. За, жоохон эрзэнтэй. За, ард нь болохоор нэг иймэрхүү харагдаж байгаа ах, ингэж харагдана. За, энэн дээр болохоор чи нөгөө хар ийм юунууд байгаа ч нэг юм хар гоё нөмрөгнүүд байхгүй нөө. Нэгэн торон ийм хар нөмрөгнүүд байдгийн. Ингэж Тийм биш юм байна. Тий, ингэж идэр өмсдөг. Энэ эдэр бол ёстой гоё. Тий. Өшөө нэг бүр торон. Тий. Өшөө нэг торон байсан. Тэр дууссан байх та. Ингээд эдэр өмсчдөг байхгүй юу? Ингээд эдэр өмсчих. Энэ болохоор чинь 180, тий, ер нь хар палаач малаач бүх палаачин дээр болдог. За, тэгээд ерөөсөө яг ерөөсөө коллекцоор нь хэд хэдэн лүүкээр нь ингэж авах гэж одоо хүмүүс маань хөөрхөн 2 сая нь 2 саягаа бариад 500 тан 500-аа бариад ингээд маш гоё ингээд лүүк бүрдүүлээд сэтгэл өндөр ханамжтай гарч байгаа. За, би яг тэдэнд хүрэхтэй тийм тэрэндээ таарсан юм авнаа гээд орж ирээд, за, үнэхээр гоё өнөөдөр бол 3 хүн өглөө бас 2 сая 350 гэл ингээд ерөөсөө яг орж ирж үнэхээр сэтгэлээсээ намайг зөвлөдгийг бол мэднэ, тийм ээ. За, энэ болж гин, энэ болохгүй байна. Би бол нэг бараагаа шах гад энэ худлаа ингээл үнэхээр энүүгээрээ бүдүүн жоохон майгадуу өдр хөлтөө хүнд дээр бариу өмд өмд өмсөхгүй штэ. Тэрэн дээр чинь яах вэ би шулуундуу юпг, тийм ээ, шулуундуу юпг, за шулуундуу юу аль болох эмэгтэй 93 тай хүн өнөөдөр ирээд надад 93 тай 100 тай ямар ч хүн ирсэн би бүгдийг нь эндээсээ өөрөө яг бараагаа зохицуулаад ингээд хувцаслчихна. Үнэхээр гоё тэгчин дээр нь малгай залгаа өмсөөд үнэхээр гал бутарсан хүү эмэгтэйчүүд маань гол нь бараагаа зөөр авч чадахгүй маш овортой харагдах, маш тэгээд юу тэр явдаг байхгүй. Миний бараа бол ерөөсөө дандаа нөгөө загварлаг буюу эмэгтэйлэг талдаа илүү түлхүү гэсэн үг. За юу. За, энэ болохоор чинь Зарагийн палаач. За, энэ болохоор чи одоо ингээл нэг гоё 30 40 тэр хүүхнүүд тэр хөх мөхтэй гоё мөртэй туранхай 10 жилийн охин ч байсан болно. Ингээд өмсчихнэ энэ. За юу. Тэгээд энэ палаач маань болохоор ер нь бол Зарагийнхын чинь 700 палаач энэ 2 жил болох гэж байна гэсэн үг. Хар нь болохоор ерөөсөө ирээд дууссан. За, улаан нь болохоор энэ ямар сайз байлаа? Жижиг нь байсан баг шүү. За, тэгээд энэ болохоор 400 мянгад ингээд яг одоо 400 мянгад гарах гэж байна. За, тэгээд одоо нөгөө баяр маяр болоод хүүхдүүд маань ингээд төрсөн өдөр болж байгаа болохоор хямдралтай байгаа. За, би өглөө 12-оос хойш бол яг байж байна. За, тэгээд өнөөдөр их чинь тэр нөгөө Итали цамц мамц юунууд эдэр хар одоо Итали өмдөх чинь хоёр хар Итали палаач эдэр гэдэг чинь ингээд дуусчихж байгаа байхгүй юу. За, тэгээд би одоо энэ болохоор үнэхээр гоё тансаг зэрэглэлийн энэ одоо юбка. Энэ болохоор одоо бүр ингээд том маш том брендийн Туркийн одоо яг юунд гаргадаг ингээд загварын эндээ гоё оноотой. Оноотой. За, тэгээ материал эдэр нь маш гоё. Энийг болохоор би маш гоё туранхай байхдаа Дубайд өмсөж байсан юбка байгаа. Би бол нэг номерын өмсөж байсан. Одоо энд бол хоёр номер нь байна. Би энэ хоёр номерыг бол би өмсөөд би өөрөө нэг номерыг өмсдөг. За, тэгээд анийг энд нааш өрөөл. Анийн хувцас сольж байна. За, тэгээд энэ болохоор одоо ханжуу тааран палаач. Ханжуу тааран палаач. Миний дүү чинь 50 кг-тай. Энэ болохоор ерөнхийдөө 65 хүртэл гоё палаач. Энэ болохоор хам бүр яг Япон гэж бүр нэлээн жадайтал яатсан байна. Бооцсон байна гэсэн үг. За, тэгээд энэ нэлээн түрүү өмссөн үү? Тэгсэн. Энэ жоохон энэ эдэрга тий яг юун дээрээ тааруулаад энэ болохоор бүр тий ингэж орж ирдэг. Ийм палаач байгаа шүү. За юу. За, иймэрхүү загварын цэвэр тааран палаач байгаа. Өө, энэ загнатай хийцэн үү? За, болчихлоо. За, сайн байцгаана уу, өнөөдөр Япон хүүхэн шиг болоод гараад ирж байна. За, одоо би ярьдаг зам ярьдаг зам өөрөөрөө яар ярьдаг зам хөдлөөд биш. Тий. Бас энэ бол 70 хүртэл хангалттай 70 юу ер нь бол өндөр далд бол гоё. Тийм, далд бол барина. Эгч нь юунд байхад чүл бариад байх шиг байсан. Тэгээ ер нь аймар гоё цэгцтэй харагдах юм бараг юм гоё тий таарна. Тэгсэн аймар гоё сэрүүхэн зуны цагт өмсөхөд сэрүүхэн гэсэн үг юм байна. Зуны таар тий зандан их хөөрхөн. За ер нь аймар юм гоё Япон юу гэдэг лээ кимо юу гэдэг лээ? Кимоно шүү. Тий. Нааш өндөр дан энийг болохоор жаахан доош нэг. За. За нэг ийм харагдчих. Ийм бэж өнгөтэй байгаа. Тэгээ хар өнгөтэй бас нэг байгаа. Манай дээр зөндөө гоё палаажууд ирсэн шүү. Палаажнууд зуны хямдран шүү, хямдран шүү. 10 жил тий. Гоё зуны палаажуудаа тэгээ 10 жилээрээ ингээд 10 жилийн уулзалт муулзалт явж байгаа хүмүүс ах юм бол палаажууд зөндөө байгаа шүү. Тий. За би энийг болохоор яг ингээд цээжвчин ийм богинохон нөгөө майкан дээр ой богинохон майкан дээр өмсөж байсан. Яг л ийм богино майкан дээр л гоё юм байна. Загвар нь тэгээд энэ хараа. Ингээд одоо өндөр гоё хүүхнүүд өдр чинь ингээд өмсөд ингээд би энэ дээр бүр яг левчик шиг ийм майк байдаг байхгүй юу ийм цээжвч тэрэн дээр өмсөж байсан. Дубайд өмссөн байгаа та зөвхөн хөхний даруулах шиг орж ирдэг тийм майк. За энэ болохоор 2 номер. Энэ. За энэ палаач болон энэ хөх палаачийг энэгэндээ аваад өгдөг хэрэгтэй энэ. Энэ хөх палаачийг. Энэ үү? Аа энэ хоёр ч одоо нэг брендийн бүр загварын тайзан дээр өрсөлддөг загварууд байхгүй юу? Энэ. Энэ палаач энэ эдгээр чинь дандаа нэг юуны гоё брендийн юу гэсэн. Маа нэг даваараа нэг. За энийг би ингэнгүү те. Энэ үс жоохон шуг байгаа болохоор үс тий. Тэгээд шил зүйе та. Ингээд тий. Энэ тэгээд ингээд кармантай. За энэ болохоор үнэхээр гоё бүр би жаахан туранхай байсан. Одоо л жаахан нэмэгчээд байна. Гэртээ ирэхээр ингээд нэмэгчдэг. За маргаашаас дашимаа ялшимаа уугаад эхлэхлээр гоё хаяна л та. Өглөө тий. За ингээд ерөнхийдөө ийм богино юун дээр яаж цээж ингээд богино харагдана. За тэгээд энэ ийм хөөрхөн. Энэ бол ерөөсөө загварынх байхгүй юу? Бүр загварын энэ байна. За энэ эдгээр чинь дандаа нэг юуны загварын юунууд. Тэгээд манай одоо Монголд одоо мах үнэтэй болчихсон. За одоо ерөөсөө үнэтэй юм зарагдахгүй өдр гээд нэг хямдхан юм би хямдхан юмнууд бол одоо би энд 150 160-ын хослолуудыг өмсөж үзвэл надад бол одоо үнэтэй ч байгаа, дундч байгаа юу байгаа. За юу. Тийм болохоор би одоо энэ тий юбка гэх чинь одоо энэ чинь өөр 700 юбка байхгүй юу? Ерөөсөө л энэ юбка 700 юбка ингээд эндээ оноотой, эндээ ингээд хоёр талдаа ингээд оноотой ийм юбка байгаа. За тэгээд өндөр гоё охидууд могтууд өмсөх юм бол үнэхээр гоё. Би энэ дээр бол ийм за энэ бол зогч чинь. За бүр зүгээр ийм цээжвчин юу өмсчдөг байхгүй юу? Тэгээд Дубайд бол энийг ингэж өмсөж гангарч исэн. Би бол нэг номерыг өмсдөг. Тэгээд ийм хөөрхөн. Тэгээд л одоо тий манайхан одоо ядуу гээд ингээд хямдхан юм аваад байж ерөөсөө болохгүй. Яг гэвэл би өөрөө ийм юм өмсдөг болохоор над шиг хүүхнүүд бас зөндөө л байгаа шүү дээ, тийм ээ. За тэгээд ингэвэл ингэ чинь. Тэгээд л ерөөсөө ингээл сэмбэгнэ штэ. Одоо ингээд дөрвөн талдаа ийм хөөрхөн оноотой, дөрвөн талдаа ийм оноотой. Энэ за энэ юбка бол ганцхан ширхэг байгаа. Энэ майк нь бол ганцхан ширхэг байгаа. За майк нь бол 170-их. За тэгээд энэ харсантай ийм богино майк шүү энэ чинь богино майк. Тэгээд юбка нь бол 700-ийнхаа. За ингээд ийм нэг хос байна. За тэгээд сая улааныг өмссөн тий. За одоо би дундаж хос гаргана. За тэгээд нөгөө өөр одоо солонгос хос гаргана, ханжуу хос гаргана. За палаачнууд, юбкнууд бол бас ёоз ёозоороо байгаа. Ёоз ёозоороо өнгө бүрээс загвар олноос байгаа. За юу. Тэгээд энийг энд гарч ирэх болж байна уу? За энэ болохоор аймар хөөрхөн хүүхдийн хонхны баяр маяр дээр юм уу? Гингэтэ бэж малгай өмсчих нэг юм даа. Энэ палаач хэд байна? Наадах чинь хосоороо. За наадах гайгүй наадах чинь ноднингийн бараа байна. Хямдруулаад өгч. Тий. За энэ бол ингээ аймар гоё цэвэрхэн харагдана. Гоё. Хосоороо 350 гардаг, 250 гаргачих. Тий. Үнээрээ л. Тэгээ дотор талын палааж нь болохоор нэг иймэрхүү палааж. Тий, хосоороо байхгүй наадах чинь. Ийм палааж байгаа. Тэгээд дээгүүр нь ингээд өмсөж байна. Тэгээ ингээл хүүхдийнхээ хонхны баярт юм уу эсвэл юм ингээд арга хэмжээнүүдэд ингээ явж бас хөөр. Энэ ёстой хөөрхөн бас. Ээл арьсмаар юм байна. Ээл юм уу? А тэгвэл наадах чинь юу гэсэн үг? Миний арьс мэр гэсэн үг. 65 хүртэл асуудалгүй гэж хэл. 65 хүртэл асуудалгүй шүү манайхаа. Тий. Чи өөрөө 50 кг-аас асуудалгүй байгаад хэлээрэй тий. Би ч одоо 55 кг болсон байлээ шүү дээ сая. Болсон Ямар Ямар их таргалаа вэ? Харин зэ. Үгүй аюултай таргалж тий. Харин одоо буцаад хурнаа ёо. Йой, Хүмүүс нэг их чийсэн чи ингээд lion дээр аягүй жижигхэн харагдаад байсан. Яг яс тусан чи үерхүү юм биш гэж бодсон. Ямар За. За одоо тэгэл гоё энэ нөгөө хүзүүчтэй юмнууд өмсчих. За энэ тий энэ майк бол их хөөрхөн майк юм. Энэ бол ерөөсөө одоо яг нөгөө Европ одоо юунд дээр бол моодонд орсон. За тэгээд энэ өмдийг харж байна уу? Энэ өмд. За энэ өмдөд өндөрдөө биерхүү бандгаруудад бол гоё. А ерөнхийдөө бол намхан өргөн бандгар хүмүүст бол энэ өмд бол онцгүй. За ерөнхийдөө тий та нар харж байна нэлээд гэдэстэй намхан хүмүүст бол энэ өмд онцгүй. За өндөр туранхайдуу юм шиг за өндөр махлагтай өдр хүүхнүүдэд бол энэ өмд бол загвар бол үнэндээ гоё. Үнэндээ алцгар өмд энэ. Үнэндээ алцгар өмд. Энэ хөх. За тэгээд ингээд өмсчихнэ гэсэн үг ингээд. За тэгэнгүүтээ одоо энэ дээр чинь өстө тэг хөх малгайнууд. За би зүгээр л энэ малгай барьчлаа. Хамгийн наад захын хөх малгайг ингээд барьчлаа шүү. За юу. Тэгэл ингээд энэ дээр чи ингээд л ерөөсөө юм. Ингээл нөгөө эмээ чинь яах нь ингээл залуухан охин болоод ороод ирнэ штэ. Залуухан. Аль болох л насаа доош нь шидэж хувцаслана. Гэхдээ надад миний сонголтууд ерөөсөө л энэ. Би одоо 50-тай гээл одоо тийм одоо нэг хайш хааш хувцаслахгүй хүмүүс юм. Ерөөсөө тий ингээл ерөөсөө загварлаа. Ингээ явчихна гэсэн. За тэгээд энэн дээр чинь нөгөө яг таана нэ хэд нөгөө яг өмсөөд ингэчвэл одоо бүр гоё харагдана. За юу. Энэ тэгээд 150 мак, 150 мак Италийнх. За энэ нь болохоор чинь одоо юуны ханжуугийн таар, ханжуугийн таар. Аа яг тэр ханжуугийн таар. Тэгээд та нар ингээ харалтаа ингээд л ерөөсөө нас юу юм бэ? Тоо штэ. Яг үнэнгээ хэлэхэд би хэлдэгтэй эмнэлэгт хэдэхэд хэрэгтэй, ажилд ороход хэрэгтэй, за хүнтэй суухад хэрэгтэй бол хэрэгтэй. Тэгээ өөр ямар ч хэрэг байхгүй. Тэгэл ингээл ерөөсөө гоё машин тэргээ бариад хөдөө гадаа гоё аялал зугаалга гоё цоглог тэгэл ингээл савна штэ ерөөсөө. Ингээд энэ бол одоо 30 тангуудын загвар ерөөсөө 30 тангуудын загвар ингээд явна. Ингээд гоё хөөрхөн look ингээл бүрдүүлчихнэ. Энэ бол одоо даалан мал 85 өдөрт бол ерөөсөө асуудалгүй 85 85. Тэгэл нэг савжтай малгай өмслөө та ингээд залуухан болчихно. Саяны хөх палааж харъя гэж байна. Саяны хөх палааж тэр хөх палаажны бичлэг байгаа найзаа. За сайн 800-ийн палааж байхгүй юу энэ. Тэгээ 5 саяын ч палааж байдаг юм хүмүүсээ. Тэгээ тийм болохоор хүүх пүүх бах 450 өмд байдаг гэнэ пүү бах гэл нэгт залах уу хөдөлмөрлөөгүй мөнгө хураагаагүй өөрөөсөө татгандаг эдэр хүмүүст бол үнэхээр хэрвээ тийм мэдэхгүй бол тэгээд зүгээр л хараад ижээ 150 60 мянган хослууд бол энд байгаа. Би бол одоо бүх массандаа тохируулж авдаг байхгүй юу. За ингээд бол яалтч байхгүй та бол зүгээр яг орчин үеийн сайхан залуу гоё эмэгтэй ингээл ингэхэд бол яах юм бэ? Таныг хүндэлнэ. Аа энэ бол зүгээр л өөрийгөө мэдэрсэн эмэгтэй байна. Тий. Тийм болохоор ерөөсөө юу ягараа манайхаа. Энэ нэг эргэн өдөр шодоотой хамгадуудыг бол шууд бэнтчих. За энэ болохоор ингээд 190 мянга. Энэ яг за энэ яг чинь ингээд урт гоё юм палааж малаачин дээр ямар гоё харагддаг гэж бодож байна. За ингээд энэ бааран өмдөн дээр бол ингээд өмсчих юм байна. Дотор нь ингээд майк өмсөөд ингээд л болоо. За. За тэгээд энэ дээр чинь одоо хөх юу чи малгайгаа өмсчихнэ. Чи малгайгаа ингээд өмсчихнэ. За жоохон дорин малгай тий ингээд чи малгайгаа өмсчихнэ. Ингээд л. За тэгээд энэ хөх кист мест эдэр чинь одоо жинхэнэ одоо хаврын шороо мороо энэ кистнүүд ерөнхийдөө дуусч байгаа та. Тэгэл ингээд би энийг чинь яаж бол яаж өмсдөг гэж хэлдэг штэ тийм ээ. Ингээд чихэндээ хийлээ. Энэ хоёроор чих ингээд орлоо. Ингэлээ. За би энэ дээр чинь 130 энэ малгайгаа өмсчээ. Энэ бол одоо бөөн загвар шүү дээ. Ингээл тий яах нь ингээл загвар. Тэгэд ингэ чинь за хүзүүвч болчихно. Маск болчихно энэ маань. Тэгэл саяныхаа яалтын юм чинь тэгэл гэл ингээ явах нь биш. За кистнүүд бол одоо янз бүрээрээ байгаа. Энэ хөх бол 130 мянга ганц байгаа, хар бас байгаа. За ингээд ороод ирнэ. За энэ маань болохоор 150, энэ өмнөд нь 300 байл. Энэ бол 450-ын хос болчихж байгаа. 450 хос. За яг одоо бол 400 бол гаргаж болж байна. Яг гэвэл би хүүхдийн нөгөө төрсөн өдөр болж байгаа болохоор ингээд хямдруулж байгаа юм аа гэдгээ хэлье. За нэг өрөөд ирээрэй. Ёстой хөөрхөн байна. Хоёрдугаар юм. Тий. Наад чи аниад нь ёстой гой зогт юм. Ёстой хөөрхөн. Тэд баач аймар гоё харагдаж байна. Тэнгүүтээ Энэ болчихсон. Тий. Ингээд ямар хөөрхөн юм бэ? Ёстой хөөрхөн харагдаж байна. Ингээд өмсөж. Янз. За тэнгүүтээ би юу өмснө гэдэг бөмбөө. Энэ дээш дандаа өмсөх өмсөх. Энэ энэ дээр чи нөгөө бэж цамцаа. Маа на. Аа наа Тэр энэ одоо За нэг ийм хөөрхөн халбаг энэ гэхдээ бараг 90 мэр хүртэл хангалттай таарах юм шиг байна. Үгүй Энэ үгүй үгүй юм уу? Тийм надад 68 67 8 хүртэл. Хангалттай таарах. Аа за. Аймар гоё 100 өмсөө явахад бас гоё лагер магер дээрээ ингээ өмсөө явж байхад ёстой гоё юм байна. За гадуур яваад өөр юу? Автобусанд гэж ярьдаг. Автобусанд. Багшийн дээд дээр идэг гэж ярьдаг. Багшийн дээд мэдэр ингээ сайхан энэ мал гүнж малгайгаа өмсөөд гүнж малгай ма хатан малгай маань. Хатан малгай шүү хонгор минь. Би өдөр анхнаас гүнж гээл гэж. За ингээл өмсөө. Өөр загвар. Миний алхчих дөө. За жишээлбэл одоо энэ бэйж дээр нөгөө Нэг ингэж харагдаж байна. Опа, энэ дээр би энэ цамцыг өмсөх гээд байна уу? Энийг өмсөх юм байна. Тийм. За одоо наад зах нь Өмсөж байгаа хөх маг хэд вэ гинэ? Хөх маг 150 юм боо. За. Тэнгүүдээ энийг энэ шүү дээ. Энийг өмс. Энэ ингээд босоор нь өмсч чадах уу? За. Босоор нь өмс. Энд байгаа хөөрхөн палаачнуудаа л өмсмөр байна. Тий. Чи тэгээд надаас ядч тий 50 кг жижиг палаачнуудад түүгээд л өмсөх хэрэгтэй байх юм. За одоо энэ маань Солонгос хос 90 мянган гоё бэж өмд. За энэ бол одоо 90 кг хүртэл орчиж илээ найзуудаа. 90 кг хүртэл өмсөж илээ шүү. За тэгэд энэ эдэр бол асуудал. Ингээд энийг чинь ингээ хослуулчих болж байна. За энэ дээр чинь яах вэ гэхээр энэ нөгөө улаан алаг малгай дууссан юм уу? Улаан алагхан малгай минь дуусчих тий. За тэгвэл би энэ дээр чинь үсээ зодоо тавилаа. За. Энийг өмснөө. Энэ гоё малгайнуудаа. Энэ бэж дээр би энийг өмсөн шүү. Хоп. За ингээд энэ. За тэгвэл палаачаа өмсдөө энэ наадах чи өмсч тий. Энэ. Ингээд энэ маань 60 мянган цамц. За энэ дээр хар өмд аваад ирдэ нөгөө 180-аас 120 болчиход байгаа хар өмд. Түрүүн бичлэгт орсон өмд. Урдаа хуниастай хар өмд. Даавн. Би зүгээр харуулах гээд байна. За ингээ 90 мянган өмд 60 ингээд 150 хос. Эдгээр олон байхгүй. Энэ эдгээр чинь нэг байгаа. Хамгийн наад талаас 2 3 дахь төлөгдсөн байна уу? За баярлалаа хөгшин. Энэ даавн. Энэ Аа энэ наад бол адилхан шүү. А? Адилхан шүү. Энэ хоёр үгүй энэ өөр энэ 90-ийнх байна. Энэ 120-ийнх нь 120 гаргаж байгаа. За хэрвээ бэж өмд өмсөхгүй гэх юм бол энэ дээр энэ хар дээр энэ цамц чинь гоё болчихно гэсэн үг. Улаан өмд дууссан уу? Улаан өмд дууссан гэсэн үг үү те? Энэ бэж өмд хэд байгаа юм? Тод шар одоо хэд үлдсэн? Тод шар тулбан цамц хоёр аваад өгчих юм юм дөө. Тий. За энэ хоёр маань ингээд энэ 120 ингээд 60 мянга 180 ингээд энэ хос ингээд гараа явчихна гэсэн. За тэгэд хар малгай бол зөндөө байгаа шүү дээ. Хар малгай бол зүгээр ямар бол ёоз ёозороо байгаа гэсэн үг. За тэгээд энэ хосоор нь авч болно. Энэ бол 150 болж байна гэсэн үг. Энэ маань болохоор энэ хар өмд маань болохоор 180 гэсэн үг. Гэхдээ энэ бол өндөр 70-аас за 45 кг хүртэл энэ өмд болно. За энэ цамц бол ерөөсөө 50 кг-аас. 80 90 хүртэл асуудалгүй шүү дээ. За, энэ тюльпан шар ингээд дуусч байна. Тюльпан шар өчигдөр уржигдраас хойш 3 4 гараад ингээд тюльпан шар энэ 150. За, энийг өмсөлт байхгүй шүү дээ, тийм ээ. Энэ бол одоо үнэхээр гоё байгаа. Өмсөлт бол байхгүй. Өмд бол одоо маш гоё дааван бас гоё стрейчтэй гэсэн үг. Стрейчтэй гэсэн үг шүү. За юу. За, ингээд ийм одоо 100 бол нөгөө аялал маялал зугаалгаар ийш тийшээ явхад хамгийн гоё хосоо л гэдэг байгаа. Тий. За, би энэ тюльпан цамцыг өмссөн юм чинь тюльпан цамц дангаараа 60 судалтай цамцыг аваад өгчих. Би судалтай шарыг аваад өгчих өмнөхөө. Тий, би энэ дээр энэ малгайг өмсөх гэж авсан. Авчирснаа хадуураад өөр малгай авчаад хадуурчих шиг болсон уу? No. А тий, би шарыг энэ дээр өмсөдөг. Энэ дээр. А ногоон таар бас аваад ир дээ. Нэг тэр цаана байгаа ногоон тий 300-ын таар аваад ир. Тэр хамгийн цаад талд нь өнтөн өмдөн дээр үлээ. Ингээд эдэр явчих байхгүй юу ингээд. Малгай гэдэг чинь ерөөсөө л энэ. Ингээд энэ чинь хямдхан хос гэж харахгүй. Яагаад гэвэл натурал энэ цэвэр дааван, энэ чинь гоё дааван. Тэгээ дээр нь нэг ийм малгай ингээд өмсчихөөр чинь та бол тэгээд шууд ингээд л ерөөсөө. За, энэ дээр чинь тэгээд гоё үгүй өмд таар өмд одоо юу алаг цүнхээ барьчихна. За, тэгээд л ерөөсөө та бол янзын гоё болноо л гэсэн үг. За, тэгээд би энэ хоёрыг энэ ногоонтой. Тий. За, хэрвээ жоохон майгадуу хөл мөл магадаг галпи малпитай энэ ингээд болоо явчих юм бол энэ өмд бол нээх онц биш. За юу, гэхдээ хөл чинь тэгш бол зүгээр. А хэрвээ тийм бол ийм таар өмд өмснө гэсэн үг. За, энийг энэ гараарай. Болохоор байна уу? За, яг тэгэл гарчих нэг юм. Ер нь тий дотор болж штэ, болж. За, зүгээр дээ. Маань яг давсан ч явж байгаа юм шиг. Тийм штэ гоё. Гоё таар материалтай. Гослоод гоё. Тэгээ зүгээр гадна тал нь яа шат дотор тал нь болохоор шанхай. Малгайгаа гоё өмсчихгүй юу жижигрүүлээд идэх хөшөө. Зөө уучлаарай мунхай, ёстой уучлаарай. Тий. Дэлгүүр хаана гэдэг вэ гэнэ? Манайх соёл урлагийн их сургуулийн 60 мянган тод шар цамцаа өгч 60 мянган. Соёл урлагийн их сургуулийн чанх зүүн урд талд нь байдаг шүү. Джем Кастл гэх тэрний 16 давхрын тийм шилэн цэнхэр шилэн барилга байгаа. Тэрний 4 давхар 412 13 дахь. Дотор тал нь болохоор ийм хөөрхөн энэ шамхай бодол тий. Яаж их чинь чам томдоод байна. Энэ хөөрхөн дүүдээ юу яа та? Тий. За, энэ ингээд 60 мянга хос. Ерөөсө бүр зүгээр нэг ингээд нэг юм хувцас өмсөхгүй аль болох гоё стил энэ ингээд 150. Ингээд та ямар гоё цэвэрхэн харагдана гэж бодож байна. За, тэгээд энэ дээрээ тий. Энэ дээрээ шүү дээ. Тэр нэг тод За. Тэгээ энэ хараа. За, би бол ерөөсө тодлон өмсөн тод юм өмсчил тодрон штэ тий. Ингээл кепк өмсч. Тэгэл кепк чинь 100 мянга. За, энэ хос чинь ингээл ерөөсө цулгуй нөгөө тюльпан шар чинь арай тодтоод байх юм бол энэ шар хөөрхөн байгаа үстэй энэ. Энэ гол нь сэрүүхэн. Тэгэл одоо хөдөө гадаа явхад энэ бос сууж муухад тэр аюу амар ингээд стрейчтэй болохоор маш гоё гэсэн үг. Яг го энэ тюльпанаас сүрдээд байдаг л даа. Би энийг болохоор тий одоо энэ тий томдгоохтой хичээндээ өмсчихгүй зүгээр. Энэ дээр болохоор би энэ улаан малгай тавиад хөх өмд өмсчихнэ. За, энэ шар өмдөө ч өмссөн болно. Тэгээ улаан малгай бас тавьчих болно. Маш гоё харагддаг. Ингээд тий энэ эдэр чинь ингээд 150 байхгүй юу? За, метро молын ерөөсөө урд талын цэнхэр эрээ 17 давхар дөрвөн давхарт лифтээр орж ирлээ. Шууд баруун гар тийш ирэнгүүт манайх байгаа. За юу. Тэгээ кепк хэрвээ өмсч чаддаггүй гэсэн хүмүүс энэ сарвчтай малгай ингээд энэ харалта насын чинь зүгээр 10 10-аас 15 насаар доош шиднэ. Доош шиднэ сарвчтай малгай. Сарвчтай малгай бол заавал нэг 100 бол манайхан өмсөж байгаа тэр тусам миний үеийнхэн энэ тэр. Энэ түрүүний хүүхэн өмсөд байсан юм маань яац юм бэ? За, ингээд энүүгээр ингээд том жижиг тохируулчихна гэсэн үг. Тохируулчихна гэсэн үг шүү. За юу. Тэгээд одоо би энэ бол 90 мянган өмд. За, тэгвэл би 300-ийн таар өмсөөдөх юм яаж харагдах нь вэ? Өө за хөөрхөн байна, хөөрхөн байна. Энэ хараа бүр 80 90 кг хүртэл таардаг палааж. Таардаг палааж 160-ын палааж. За, одоо шууд 140 гаргачих. Вайн өнгө маш гоё өнгө. Вайн малгай. Тэний юм хөөрхөн кармантай. Тэгээд. Аймар хөөрхөн юм. Бүр ёо нэлээд бараг ингээ хийснээс сайхан Free size байхгүй 50 кг-аас тий 90 кг хүртэл таардаг. Аймар хөөрхөн. 90 кг хүртэл таарна гэж шүү манайхаа. Шэр шэр. Тийм ээ шэр хийгээрэй манайхаа. Шэр таглаж маглаад азтан болоорой. За би тэдэнд таглаад ирлээ. Инглээ тэглээ гээд. За одоо ёстой яг тийм азтангуудаа тодруулна. Хөөх юм. Бас ийм манайд ийм хөөрхөн навчтай юм улаан хүрээ авчир өгш. Мэнгэ гоё хөөрхөн гоё памперс биш хүзүүн дээр чинь яг памперс юм лээ. Мэднэ. Өгсөн дөө. Дөм тэгснэ ингээд бү. За энэ. За одоо гоё тод ногооны чинь ингээд өмсчихнө. Хөөрхөн охин амжилттай баярлалаа. Чихэн зөөлөн хөөрхөн шүү дээ. Чих зөөлөн хүүхдэл үг сонсдог. За тэгээд энийг өмсөж энэ дээр шууд л сонгож шүү дээ. Хопа. Ингээд л гараад иршин. Тэгэл жүн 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 жүн. Энэ дээр бүр цодыг л нь юм чи. Охидуудаа хөвгүүдээ маа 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 эднийг гарга. Тий. Яа, бүр цодийгээ бүр хагартал нь юм хийцэн байх юм. За ингээд тэгээд энэ чинь гоё өнгө алгалаад энэ дээрээ гоё өнгөн тохироод орж ирж байгаа. Доотгаа цааш цааш. Ингээд. За энэ солонгосын таар. За энийг 250 гаргая шүү. Энэ солонгосын таар. За ингээд энэ талаар 60 мянга ингээ 310 болж байна. Энэ хос бол ингээд 400 орж ирэх нь байна. Ингээд 100-ын малгай 90 болоод орж ирж байна. Энэ маань 50 болоод орж ирж байна гэсэн үг. Ингээд энэ гурван хос маань 400 гарна гэсэн үг. Энэ бол их хөөрхөн хос юм. За цүнх маань болохоор 90 мянгат штэ. Ингээд 490 мянгад энэ ингээ хос. Ингээ хөөрхөн. За наадах чи ёстой өмсөж байгаа аргатай. За энэ. За тэгээд ёстой энэ эний чи энэгээр чи яаж гангардгийг яруу татаар одоо үзүүлнэ штэ би чи. Хопа. Тод ногоон жакет байвал би энэ чинь зүгээр шууд хүзүүндээ ингэдэг байхгүй юу. Энэ тод ногоон юм дээр нь ингээд хопа ингээд хөөрхөн пантгаллаа. Ингээд л болж байна яг болж байна. Болж шүү энэ нэг юм дөө ёстой болж байна. Ингээд өөрийгөө би модель гэдгээ чи тунхаглан зарлж байгаа байхгүй чи яг өөртөө зохисон хөөрхөн палаа чи ёстой гоё. За наад дээр чи ёстой яг аль малгай сонгох нь уу? За би өөрөө тийш яваа сонгох юм. Тий. Сонгох нь шүү дээ. За энэ дээр чинь энэ малгай. Би ийшээ энэ хоёр эдгээр энэ хэлбэр мэлбэр нь ёстой сайхан ингээд гоё зас жигтгэн. Ингээд хопа. За энэ цамц нь бол тайлан. За цамцан дээр бол болохоор онц харагдахгүй байна. Тийм байна. Цамцан дээр энэ цамцанд энэ бөөрөнхий захирахгүй иймэрхүү цамцан дээр бол онцгүй. За ингээд 60-ын юун дээр цамцан дээр энэ гоё таараа өмсөөд энэ бол урт таар биш байгаад жоохон дүүжиндүү таар 300-ын таар байхгүй. Тэгээ 250 гаргана. Ингээд хослолчих нь байна. За ногоон подволк аваад өгөөч нэг энэ дүү. Нээрээ энэ дээр чинь ногоон подволк гэсэн янз гаргаад наад чинь байгаа мууртай хүүхэнтэй хоёр подволк өгч. 92 подволк. Өө сая шар хөндөн дээр шар под янзтай байна. Ок. Болчих. Тэг тэгээд өөр гоё ороолт байвал ингээд тайчвал хэвээр яг болох гээд байна. Энэ хоёр өөр зурагтай. За би энэ хүүхэнтэй нь өмсөж юм аа нэг нь дүү. Мууртайгаа цааш нь тавьчих.. Би энийг энэ дээр өмсөдөг. За байж нэг энэ дээр. Би яг тэнд голсолонгод гарч ирээ. Ээс наад чи яг болж байна. Анаа боогод өгье тий. Тэгээд дараа нь наад дээр энэ малгайг өмсөөрэй наа. Тэгэнгүүтээ тэр цэнхэр малгай энэ малгай. Да наад наад пантыг ардчилан пантыг засан нөхөө. Энэ хараа. Яа, энэ хоёр ёстой солиотой. За, энэ хоёр бол ёстой янзын хөөрхөн болоо явчлаа шүү. Ямар хөөрхөн болоо явж байгаа. За, би энэ гоё уядаг хөөрхөн малгайгаа өмсөтгий. Зүгээр ингээд малгай манай хэд малгай авна гэж орж ирдэг өөр малгайгаа тавилт мавилт гоё юунаасаа шалтгаалдаг байхгүй юу? Ингэж энэ ганцхан ширхэг энэ миний ерөөсөө анзаарахгүй энэ ерөөсөө олддоггүй малгай маань. За ингээд одоо нөгөө цэнхэр барьчих штэ энийг. Тэгэл энийг бариад л. За, ингээд л одоо хөөрхөн аялал энэ дотор хамаг юм чихээд одоо ёстой хаашаа бол хаашаа нисэж болно. Айхтар бүр тансаг дээд зэрэглэлийн юм өмсөхгүй ингээд л хөөрхөн явчихад бол та хөнгөн гоё ингээд энэ 90 мянган пуд болог за 250 ингээд л хөөрхөн явчих байхгүй юу. Гол нь малгайгаараа өөрийгөө стил имижээ өөрчлөөд тэгэл явчихад болчихж байгаа. За, энэ малгай болж байна. За, энэ малгай маань тий. Энэ дээр бол бас хөөрхөн ороод л ирж байна. Орж ирнэ, орж ирнэ. Яалтч авахгүй орж ирж байна. Ингэ чинь. За, тэгээд та намайг лайван дээр лайваа зогсоож байгаа зургийг дардгийн шүү дээ. Зургийг дараад тэгээд авдгийн шүү. За ёо. Тэгвэл бүр илүү юу чинь яахгүй төөрөлдөхгүй гэсэн үг. Ингээ явчихна. Сарвчтай шар малгай хэд вэ? За, 90 мянгад аваарай. Сумья зам дээр. Тий. За, ингээд тэгээд за энийг энд ороо. Пожалуйста, давай. Давай. Янзтай хөөрхөн. Ийм хөөрхөн нэг байна ш. Энийг тий. Энийг ингэчдэг байхгүй юм байна. Энийг бид нар бас энэ чинь нөгөө бөөрөнхий цагт болтлоо арчуулж үзэхгүй бас онцгүй тий. Ингээд тий. Энийг ингээд за энэ пант хийх гэдэг. Онгоцны нисгч шиг л зөв юм шиг л харагдана. Я. Янз. Нөгөө саяны юу хаана нэ нэг дөө. Та. А энд юм уу? Нэг ийм хөөрхөн палааж. Йоо, ямар хөөрхөн юм бэ чинь. Наа палаач чи ёстой тасарсан палаач. За, энэ үнэ хэд лээ? Тий. Энэ хөөрхөн. За, 250 гаргачих. 350. 250 гаргачих. 250. Ийм хөөрхөн. Янзын хөөрхөн. Тэгээ малгайгаа тэр урд талаар юу чотко цааш нь хийгээд энийг одоо юу яагаад. Я. Нугалж мугалж 130 малгай гэдэг. Ард талдаа хэсэг багасгаад тайлбарлаад. Энэ малгай маань болохоор 130 гэж байгаа. Би үсээ тарьсан малгай гошоогоос малгай. Надад Гошоогүй солиор болж штэ. Аха. За, ингээд солиор болчихлоо штэ. За, над энэ цамц шидэдэгтэй энийг. Ийм хөөрхөн палааж энэ гоё зам өмсөө явах ч гэсэн одоо ер нь бараг өмсөө явах ч гэсэн айгүй хөөрхөн ийм цуван материалтай юм. Таарахгүй цов. Тар Таарахгүй таарахгүй цуван материалтай. Барьерын алчуур хэд вэ гэнэ? За, тарч гоё. Энэ алчуур. Ийм гоё алчуур юм. Энэ алчуур болохоор 70 мянга гэж байгаа шүү манайхаа. Ёстой хөөрхөн байна. Ямар гоё зогч байна палаач чинь. За, ёстой нэг уналттай таар энэ цамц маань. За, тэгээд энэ. За, энэ бол үнэн алцар та. Энэ бол зүгээр л жинхэнэ секси там шүү дээ. Би сая хөөх дээр энэ молгон өмснө гэж байгаад мартчихжээ. За. За, би одоо энэ дээр чинь юм хараа. Юм болгоноо тэг өмсөдгөө. За, бүрээ саравч өмснө би энэ дээр. Бүрээ саравч өмснө. За, хатан малгай өмснө. Хатан малгай өмснө. За, энэ малгай өмснө. За, 130 мянган. Азтнуудаа өнөөдөр хоёрын өдөр болно гэлээ. А? Азтнуудаа өнөөдөр хоёрын өдөр болно гэлээ. Азтан дахиад яачаад шэйрлэж байгаа хүмүүс хэр их вэ? Хараад дараа нэгэнт. За, би хараад ий. За, энэ. За, энэ малгай маань бол 120 малгай. Энэ. Ингээд. За, энэ цамц маань бол 180 гаргана. Энэ цамц. За, тэгээд амраа бол азтан болчихсон байгаа. Тэ. UP маань бол 350 UP байхгүй. Эдгээр ёстой нэрээ намайг нэрээ. Энэ чинь бараг 10-аад байсан. 3 хэдэд өгсөн гэлээ, 250 өгсөн гэлээ. Тэ. Энэ UP юм маань. Тэ. Тэ, 3 4 ер нь бол 400 их байхгүй. Тэгээ их чинь 350 гаргаарай гэд. Таад нэр өмнө яахгүй. Энэ таар ч олддоггүй байхгүй юм шулуун юм юм таар чинь. За, энэ ингээд энэ за тэгэнгүүтээ би энэ цамцаа солиодох за яа. Цамцаа сольж юу яагаад вэ? Юу хаана? А, энийг өмсөх. Би ийм гоё гоё цамцнууд өстэй. Аюу гоё секси. Одоо ард тал нь бүр онгорхой нэг юу хаана? Аа. Бэж ард тал нь бүр онгорхой. Тэр чинь бүр дээвчихгүй өмсдөг байхгүй юу чинь. За, 180. За. Энэ тавьж байна. За, окей. Энэ дээр чи ямар гоё. За, би энэ дээр чинь болохоор өөр малгай өмснө. Энэ дээр чинь болохоор өөр малгай өмсөж байна. Энэ дээр болохоор чинь үсээ заггаа тавингуутаа. Өө би таадаг урлаад өгнө. За яа, урлаад өгнө. Эрэнгүүд чинь тэгээ сайхан давтагдахгүй гоё эмэгтэй явах хэрэгтэй шүү дээ. Ингээд ингээл нас бол тооштой онгороо да. Үсээ задгаа тавиад ингэж ингээл тэгээд энэ чи ерөөсөө л одоо нэг 30 та 20 дэх охтууд гоё заавал тэгэл ингээл тавьж алтангууд. Ерөөсөө л эмэгтэйлэг ингээл ингээл ингээд. Таарам материалтай палаач тэр бол 350 палаач оюун чимэг алтан цэцэг. 350 палаач. Охины өмснөө 350 палаач. За, тэгээд дахиад нэг энэ дээр чинь энэ ч гоё, энэ гоё, энэ 70-ых 120-ых гэд ингээд. За, тэгэнгүүтээ би чинь хатан малгайг алин дээр өмсөх гээд байгаа лээ. За, энэ дээр хатанг өмсчээ. Хатан малгай. Хатан малгай 120 малгай дуусч шүү хонгоруудаа энэ. Хатан 120 малгай. Ингээд. За, цамц 160. Энэ 160. За, тэгэнгүүтээ энэ 180 цамцаа өмсөд хий. За, энэ дээр би бүр левч мөвчөө тайч өмсдөг. Угаасаа тэгж өмсөх зориулттай цамц байхгүй. Тий. Тэгэнгүүт одоо левчээ өмсөөч дээ. Би өмсөхгүй гэдэг. Оо, би юу энэ дээр би цуваа өмсөж үзүүлээ. Би ч цуваа өмсөж үзүүлээ. Тэгээд Энэ ярьзмаар юм байна. Энэ эс ярьзмаар юм байна. Тий, хөөрхөн байна. Болж байна. Бара ирэний энэ. За, энэ дуусч байна. Энэ сүүлийнх шүү бараг. Энэ цамцаа. За, ингээд. Энэ болохоор ерөөсөө ар талаараа сайзаа энэ бүр 85 хүртэл асуудалгүй таардаг шүү дээ. Энүүгээрээ сайзаа тохируулчихдаг. Энүүгээрээ ингээд сайзаа тохируулчихна. Тэгээд ингээд ингээ явчихна. За цуг маань 180. Тий. 85 зүгээр дуугүй авна айзаа. Энэ 180-аас би 160 гаргалаа энийг хараа. Тий, тансаг байхгүй юу хөшөө. Тий, ёстой тансаг. Тэгээд сайхан энэ бээж өмдөн дээр ч гэсэн энэ 90 өмдөн дээр ч гэсэндээ болно шүү дээ. Энэ дээр болохгүй юм ерөөсөө байхгүй. Тэгээ цамц чинь аймар гоё. Тий. Орж ирнэ. Энэ 85-д асуудалгүй хөшөө. 160 бол тий. За би тэгэнгүүтээ өөр өөр байж тээ, өөр өөр юбка өмсмөр байхад бээж юбка зөндөө байсан да тэрүүгээр. За би өөрөө олж ирээ. За. За. Энэ лифчик тавьчих. Лифч ард лифчний юу гарахаараа л энэ цамцны чинь утга автагдаад явчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр би энэ хараа энэ дээр одоо 130 малгайгаа өмснө. Энэ дээр ч өстой жинхэнэ энэ малгайгаа өмсөн шүү дээ. Энэ хараа энэ колшог моршог зүгээр маяг насны малгай. Энэ. За энэ ардуураа энэгээрээ ингээд сайзаа тохируулчихна. За ингэлээ. Тэгээд ингэж ингээд өмсчихнэ. Нэ ингэвэл За энэ ингээд. Хүүхэн малгай өмсөө. Өө хөөрхөн байна хөөрхөн. Нөгөө богино юу том өмсч. Богино. Аа. Тэгээд ингээд ингээд яв. Алцар штэ, алцар алцар. Тэгээд би чамайг энэ сарпай чи надад өмсүүлдэг байгаа байхгүй тэр гоо тааран сарпай чи надад. Тийм. За энэ дээр чинь сая би нөгөө энийг өмсөд. Энэ саравч ямар гоё саравч гэж бодож байна. 120 саравч. Энэ бол одоо хаашаа бол хаашаа яавал яаж одоо хэлбэр гарна. Ингэн, ингэн, ингэн. За чанар бол одоо бүр хачин маягтай гоё. Солонгост хийсэн бүрээ. Солонгосын бүрээ малгай. Энэ хараа. Ингээл эн чинь одоо 120 боллоо штэ. Одоо бол эрт гаргачих. За эрт гаргая. Тий, эрт гаргая. Угаасаа 6 сарын 10-нд тэгээ Солонгосоос яах юм? За тэгээд энэ дээр чинь түрүүн би нөгөө энийгээ сая таар торон цамцаа өмсөхдөө энийгээ барих гэж байсан. За энэ дээр ингээд барьчихна. Энэ. Өшөө нэг таар байгаа даа энийг энэ тэр таарыг аваад өгөөч. Тий. Аль таар? Таарын цүнх. Тий. Энэ эдэр бол ерөөсөө 400 400 цүнхнүүд байхгүй юу энэ эдэр чинь бүр. Энэ жинхэнэ таар, утгаараа таар гэсэн үг. Тэгэл энийг чинь би энэ дээр өмсчээ. За та энэ дээр өмсөдөө энэ хоёрын хайл ингээд барьчих. Ингээл та бол одоо энийг барьсан байхад бол зүгээр л гоё нүнжигтэй харагдана. Ерөөсөө л нүнжиг. За энэ бол 300 гаргана. Тий. Энэ 280 гаргая. Наад мат чи. За энийг энд гараад ир. Гараад ирээ. За би өөрөө тийш явж олж ирье. За нэг ийм барын ирээ. А чи нөгөө нэг шар юу хараа. Палаач. Энэ бас аймар хөөрхөн. Шар юу? А би энэ хар таарах гэсэн шүү дээ. Тэгээ энэн дээр үеийн л орж ирэх байх гэж бодох юм. Хүрэн өнгө дагуулад юм чинь. Энэ би өглөө Үгүй өлгөцсөн биш үстэй миний. Тэр байна уу? Тэр хоёрыг аваад ирээрэй. Тэр яг тийм. А? Наад чи өвчтөн хүртэл таардаг байхгүй наад ирээ чи барын ирээ чи. Миний одоо малгайгаа би яаж өмснө? Ар талаа ингэнэ. Тэгэнгүүтээ ингэж орж ирнэ. Аа яа яа. Тий. За нэг ийм палааж юм. Энэ бас зуны цагт өмсөх аймар гоё. Наад чи секси. За их чинь өмсөе да энэ. Тэгээ наад чинь аюу ацар ходооч байхгүй юу? Харин тийм ээ би сте. За яах вэ яах вэ? Ээс эрзэр хэр жижигхэн юм палааж. Энийг энэ. Наа чи бас ацар байхгүй. Их чинь өмссөн шүү дээ. Чи. Болж За. Нэг ийм палаж юм байна. S эрзмэр. Тэгэхээр хэд энэ гэхдээ S мөртлөө ер нь нэлээд том юм шиг байна те. Тий. За энэ бол 350 гэж байгаа шүү манай ха. Тий. 300 гаруй гаруй. 300 гаруй гэж юм. Цуван материалтай палааж байна. Цуван материалтай хинэ сая дүүгээ өмссөн үү? Тий. Байгаа. Үнэ гинэ. За би энэ левчээр цүгээгүй өмссөн. За энэ бүр S арьдмар нь байхгүй таар. S арьдмар нь таар. За тэгэнгүүтээ би энэ дээр чинь энэ малгайг оруулж ирнэ. За би энэ дээр нөгөө юунууд өмсөх гээд байгаа. Нөгөө тансаг тий цагаан энэ тансаг цагааны энэ мөнгө орсон байна нэг энэ энэ. Бурмаа. Бурмаа маань энийг нөгөө секси улаатай авна гэж байсан. За тэгэхдээ энэ хосоор нэг байгаа. Энэ хоёр гараагүй байгаа үстэй. Сая цагаан цэнхэр бол гарчихсан. Тий. За би одоо энэ нөгөө левчтэйг энэ чинь бас гоё ингээд ийм секси гоё урт. Гонжгор би чинь нөгөө метр 54 шүү дээ охидууд аа. Метр 54. За ми тэгээд урт харагддаг гоё өндөр харагддаг чи ерөөсөө л энэ 10 санжийнхаа гутлын өмсөөд тэгээд ийм урт палаажнууд их өмснө. Тэгээд горшок моршок өмсөөд ингээд зүгээр хүрэн зүрхийг хайлуулна штэ. Хайлуулж байгаа харагддаг л та тэгээд. Тэгээ манай шиг нөгөө нэг олон чинь санал тавих юм тэгээд зүрхнээс гүн дурладаг хүмүүс чинь их хэцүү. Ерөөсөө тийм илүү дутуу замын юмнууд ерөөсөө сад тарихгүй. Тэг гүн дурлах хүн ч олдохгүй зүгээр. Нээрээ чи үнэнгээ хэлэхэд нээрээ. Тэгээд эний чинь ингэж ийм урт мурт ийм алцгар юм дээр ингэж тэр өмсдөг байхгүй. Тэгээд диског бол зүгээр л голыг бол авна штэ охидууд аа. Нас бол юу юм бэ? Тооштой охидууд аа гэл авна штэ. Аа манай буран яг одоо хийлээ гэж. За тий тэгэхдээ дахиад нэг энэ хосоороо байгаад байгаа байхгүй юу хөшөө. Тий. Нэг сандгыг л миний найз хийгээд. Ингээд хосоороо бас л орно штэ охидууд аа. Хосоороо бас л энэ уран штэ. Гэхдээ яг салгаж авч болно. Ингээд урт палааж малаачин дээр ингээд өмсчихөр өстэй бас л суулаа бүр суулаа явлаа. Аа ингээд л ахилцсан байна штэ. Энэ ингэж хэлэхгүй тэр тэгж хэлэхгүй гэж зүрхээ тэгж агшааж сүнсээ агшааж амьдрахгүй хүмүүсээ. Өөрийнхөөрөө л намайг одоо галзуу араа дэндүү галзуу малзуу гинт гараад байгаа энергийг би яах юм гарч байгаа юм гаргана штэ. Ингэж хүн амьтнаас одоо тэр намайг ингэж хэлэхгүй энэ ингэж хэлөө тэгч хөлөө өдр гэж тэгж агшиж амьдрахгүй хүмүүсээ. Зүрх чинь яаж тэлмээр байна уу тэл. Би бол буруу янз бүрийн ёс зүйгүй юм хийдэггүй штэ. Аа өөрөө би угаасаа цээж гарсан секси палаач л өмсдөг. Аа бөгсөө хөдөлгөж бүжиглэдэг өөр одоо тэгээд. Хүн харагдсан шигээ байдгүй маа. За ингээд. Аа тэгээд энийг нөгөө тэр хараа тор аваад ир. Дали тор. Яг ок. Чи бол одоо ёстой яг болж ш байна гэх. Дали тор. Дали тор 180 тор. Аа сайхан. Тий. 180 тор. За цэнхэр ийм цамц нэг байгаа юм байна. Цэнхэр цамц аваад ир. Тий. Ээ тийм мөн. Цэнхэр ийм торыг аваад ирээрэй. А цэнхэр палаажтай өмсөж. За энэ Итали юунууд ер нь бараг гараад дуусчих юм даа. Энэ ийм дотортой ирээгүүдээ энэ дангаараа байдгийн шүү дээ ингэж. Аа зүгээр үлдсэн байна. Тий. Энэ өөр юмных байхаа. Өөр юмны юм их таад зохиоцсон биш шүү. Сүнсээ бадрааж амьдрнаа. Сүнсийг бол бадрааж амьдраа шүү хөө. Шэр хийсэн маань. За. Шэр хийсэн амжилт хүсье гэж. Шэр хийсэн гэж тэр гэж юм. Аа. Мөнх саруул бямба. Мөнх саруул бямба. Аа шэр хийсэн амжилт шэр хийсэн. За азтан болсон. За мөнх саруул бямба азтан боллоо. Сүнсээ бадрааж. Амар гоё харагдаж. Энэ харин ингэж өмсдөг байхгүй охидууд энэ. За тэгэнгүүтээ саяны би нэг хар тор дөнгөж сая тайлсан малгайгаа. Энэ Энэ хар. Энэ. За энийг энэ харыг юм үсэж. Албаар энэ чинь аюу алцгар байхгүй. Халуун ч гэсэн хамаагүй шүү дээ. Алцгар байхгүй юу? Гол нь аймаар алцгар малгай. Тэгэл дүүрэн нисэж амьдарнаа. Амьдрал жаргаж амьдарнаа. Би өөрийнхөө. Хай хай, Жонжон эгч ирсэн мэн штэ. За гоё бараа үзүүлж юм да гинэ. Ингээд л энэ хараа хотуудаа 30 гутаа чинь та нарын ингээд ерөөсөө орон зайн чи эзлэл ингээд эдэр гоцлоо та эзэн үлдстэй ингээд л нэрээ гоё би биетэй хөөхнүүд дээр ингээд л явна штэ ингээд. Энэ бас супер харагдаж. Энэ болохоор бүр том байгаа гэсэн үг байхгүй. Энэ 36 эзмэр нь гэдэг одоо энэ талаач 38 байгаа 40 байгаа гэсэн үг энэ одоо дотор талын дээрээс. За ингээд тор энэ хоёр энийг 180 гаргалаа. Энэ 180. Энэ хоёр бол 350 ингээд хосоороо явчихна гэсэн үг. Маш гоё харагддаг. Тэгээд юм юм дээр өмсөж штэ. Юм юм дээр өмсөж. Юм юм дээр өмснө. Энэ дээр сарвчтай малгай ч хийсэн болно. За тэгээд энийг энд гарч ирэх гэж байна уу? Би юу хөрөн улаанаа өмсөж. За. За хэд Би та нарт болсон байна юм. Хэдэн минут вэ? 8 болох За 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 одоо боль. За би та нарт алдарт нөгөө шанхай. Алдарт шанхай. Энэ бол угаасаа хэдэн ч килограмм та аймаар сайн суналдтай. Тэгээ ингээ мөрөө гаргаж өмсөж болно. Эсвэл зүгээр ингээд өмссөн ч болно. Ер нь мөрөө гаргаад өмссөн ч болно. <clears throat> Тэгээ энэ юу пүм аймаар гоё юм. За 100 өмссөн ч болно дөө. Тэр гоё сулгаад доош нь тавь. Ингээд ингээс ах урт. Тэгэхээр чи ингээ гоё ингээ хөл урт харагдаад тэгээ өндөр гутлан дээрээ ингээ гоё харагдчих. Чи доош нь болгоогүй өгшөө. Би доош нь буулгацсан юм. Тий. Өшөө доош Бүр таазан дээр аа. Оо. Тэгжээ секси харагдах байхгүй юу нэг үү. За окей. Тий. Тэгжээд бүр урт Йоо, энэ гэхдээ 100 ингээд явлаа. Одоо модоо яг өмсөх цаг нь ч гэсэн боллоо доо. Нийснээс бүсгүй минь нэрч хүчний ундраг. Аюу гоё гоё байхгүй. Эгдээс хамсгүй мэшээрдээд л юм шүү нэ. Энэ таар марч өст аюу гоё таар штэ. Энэ миний за тэгээд дараа нь болоо та. Энэ дэлгүүр хаах гэдэг юм. Энийг Дэлгүүр маань хаах чинь. Энд дээгүү өмсөд гараад ирсэн. За тэгээд юу? Аа, окей. За энэ юбка болохоор 250-аас хямдраад За 180 гарга наадах. 180. 180 ноднингийн бараа байна тий. За энэ 130. Энэ бол ингэж орж байна. Энэ бол 90 кг хүртэл 85 85 асуудалгүй шүү. За өгш баярлалаа. Баяртай манай. Үгүй баяртай ш. Манай энэ дээр нэг хөрөн хосыг нэг өмсөд гараад. Чамд аюу гоо зохидог шүү. Хөрөн хос ямар? Яга нөгөө тааран орсон хос. Тэр цэцэгтэй бор юбкны цаад талд байна. Ингээл зүгээр өстэй. Савн штэ савн. За энэ болохоор өмсөж. Юу юу? Хөрөн. Аа энэ хоёр. Энэ хоёрыг анааг дөө. Энэ өстө зэл энэ хараа. Тий. Энэ бүр 550 хос байхгүй юу энэ. Тэгээ 450 400 одоо гаргачих. Энэ нэлээд хэд байгаа юм бэ? Бэж бас байгаа юм байна. За. Тий. Энэ юу одоо ноосон таар гэх юм даа хулсан таар гэх юм уу? Маалин гэдэг лөө, маалин даавуу гэдэг лөө. Тийм юу байхгүй юу? Маш гоё хос. Тэгээд надад ч гэсэндээ гоё зохидгийн. Гэхдээ арай жижигтэр дөө жаахан турж байгаа л өмсөдөх юм. За энэ бол одоо бүр утгаараа таар. Бүр утгаараа таар яалт ч байхгүй. Үнэхээр гоё таар. За энэ маань ирсэн шүү. Энэ ирсэн байгаа шүү. За энэ ганц ёстой 65 кг-аас 65 кг-аас за 85 хүртэл асуудалгүй юм. Йоо энэ бол нэр яана гэдэг юм бэ? Йоо ингээд нэг ёстой нэр лүк өмсөд явчих юм байхгүй юм уу? Энэ нэр ёстой зүгээр малгайг нь бэлэглэе дээ. Ингэж хосоор нь авбал. Шууд малгайг нь дэлгэрлэнэ. Яагаад гэвэл энэ эмэгтэйг бол би өстө кул харагдуулах гээд. За яа. Энэ. Мөнгө саруулж юм ба цэцэн болсондоо баяртай байна гэж баярлалаа. Чи хүнд сэтгэл өргөсөн болохоор чи амиа өргөж байгаа байхгүй юу? Яа, энэ хараа. Йоо, энэ бүр. Ерөөл ерөөлийн дээдээ хэрэглэгч нартаа хүрч хүсдэг мундаг бүсгүй дээ гэнэ Аяр зам цэрэмпэл. За, аяр зам цэрэмплээ авчи. За, гурав дахь хацтан. Baby. Wow, baby. Wow. Маш маш маш. За. Энийг энэ наад тэр шилэп малгай тавьчих. Тэр дээд үнэтэй малгай биш. Дээд наад чи алцгаар харагдана. За, наад тавиад хардаа. Жоохон зүрх юм шиг. Үгүй, зүрхэхгүй. Яа, солиор штэ. Нэрээ царай байгаа. Үгүй. За. Чиний царай жинхэнэ фото гэж нэг чинь хэлээд байгаа штэ. Чи бол ёстой яг тийм царайтай эмэгтэй. За. Хамар албаар чинь хамарны чинь хамар чинь өндөр харагдах гэж ингэж За. Энэ хос болохоор ингэж харагдаж байна. Солиор бол штэ энэ. Энэ тэгээ доогоороо Аз аймар гоё хос байхгүй энэ. Таарсан өндөр гоё битэн хүүхэндээ бол үнэн гоё харагддаг. Би бүр наадах чинь ёстой өмнө дурлачихсан. Энэ их чинь гэрээсээ өмссөн хувцсыг аваад өдөө. Эгч чинь гэрээсээ ирэхдээ ингэж ирсэн энэ наад. Нөө. Энэ чинь бол гэрийн хувцас. За, наа үнийг хэлээрэй. Тэгээ би 400 гаргана гэж. А, 405 гаргана. Яста жинхэнэ үнээрээ гарч байгаа шүү наадах чинь бүр нэр. Үнэхээр бүр яг үнээрээ гарч байгаа байгаа. Энэ ястай хөөрхөн юм байна. Бүр тэр цамцын ч өөр юм дээр өмссөн болно. Тийм, энийг нэг тусдаа гоё ингээд энийг нэг өмдөн дээр джинс өмд ч юм уу юм өмдөн дээр өмссөн чи ингээ гай тусдаа ч гэсэн өөрөө юм багваахан загвартай болохоор аймар гоё юм байна. Наад дээр чинь наад малгай чинь л гоё зохих юм байна. За, тэр өшөө тэр нөгөө нэг юу малгай бас гоё зохих юм байна. За, энэ бол ерөөсөө яг миний одоо өөрөө өмсөж байгаа. Үнэхээр гоё идэх юм бүр ингээд. Тий, энэ бол хуучин шүү. За юу, хуучин. Онгоцонд ирэхдээ л би ингэж ирсэн. Яг тэр чигээрээ энэ ингээд ирсэн. Тэгээд энэ дээр бол энийг ингээд өмсчихнэ. Энэ бол миний одоо гэрээсээ ирэхдээ өмссөн хувцас гэсэн үг. Энэ бол 36 арзмаар, 38 арзмаар байгаа 40 байгаа. 36-ны ийм том гээд бод. За, энэ болохоор би хэлсэнтэй жоохон юу бандгар юу хүмүүсийн би ерөөсөө орж ирэхэд чинь хэлбэр галбирыг чинь жаахан ингээд стандарт бус болчих юм бол би яг стандарт харагдахаар л хувцаслана гэсэн үг. За юу. Нэлээн гэдэстэй тийм ээ. Ингээд тэр байх юм бол ингээ хараад би өөрөө зохицуулаад гоё ингээ лүк бүрдүүлж өгнө л гэдэг байгаа. Хэлбэрийг чинь засаж за юу. Хэлбэрийг чинь засаж гоё аятайхан тий. Тэгээд би энэ таарымтыг чинь янз бүрээр нь богино авна, урт авна. За, намхан үнэхээр намхан бандгар хүмүүст бол яг түрүү чинь ногоон таармаар солонгосын таар ч юм уу тэгж өмснө. За, энэ болохоор туркийн таар. Туркийн таар яг энэ чинь жоохон одо хэлбэртэй энэ галпитай ч юм уу тиймэрхүү хүмүүсийн хөл засч харагдана гэсэн үг. Энэ. Ингэж дандаа дотроо ингэж бүх одоо хүмүүсээ би ингэж юу яаж юмнууд авдаг байхгүй юу. Тэгэхгүй яг л нэг янзын бараа, нэг янзын ноосон цамц, нэг янзын өмд ингэж авчирдаггүй. Бүгд өөр өөр сонголттой минийх. Ерөөсө палаачнууд нь ч тэр, цамцнууд нь ч тэр. Тийм байдаг юм аа манайхаан. За, жишээлбэл одоо энэ дүү энийг түрүү өмссөн тий. За, намайг энийг левчхэн дээрээ нүцгэн левчхэн дээрээ ингээд яаж өмсөхийг тий ямар харагдахыг нэг харуулчих та. За, хэд болж байна? За, болох уу? Хэд болж байгаа? За, болио гэнэ. Энд нэг хүн яагаад унлаа. За, би энэ хосыг те зүгээр левчхэн дээр өмсдөг байхгүй юу энийг дотор нь түрүү энэ найз цамц өмссөн гарч ирж байсан. Гоё ястай өдөө зарсан явж байгаа юм шиг. Би болохоор чинь левчхэн дээрээ шууд энэ жилеткээ өмсөөд таараа өмсөөд за кепхэн бээч малгай өмсөөд зүгээр л кул харагдана. 70-аад оны янзын гоё хамтлагийн нэг ёстой хүүхэн шиг харагдана. За юу. Тэгж зохиосон хувцас юм байгаа юм. За. За, тэгээд та бүхэн маань лайваа үзээд маргаашийн бас лайванд идэвхтэй оролцоод сайхан шеэрлээд өгөөрэй. Өнөөдөр ч гэсэн тэ шеэрлээд би өчигдөр тэг шеэрлсэн, шеэрлсэн гээд. За, 11 азтангийн 3 азтан тодорсон. За, замдангийн тоглолтын 5 азтандаа мөнгийг би шилжүүлнэ. За ирж гоё дээр нь бараа нэмж авч болно. Тэгвэл одоо өшөө сайхан ярьж хөөрөөд өөртөө мөнгө баяраад ирэх юм бол би аюу сайхан ярьж өгдгийн. Дээр нь бэлэг өгдгийн. За тэгээд ер нь өгөөмөр хүүхэн шүү дээ би чинь. За юу. За тэгээд пока..